2010 оны цунамид өртсөн 1000 айл өрхийн нэг нь Такаюки Уеногийн гэр бүл. Түүний 60 настай ээж бол 8 настай охин Эрикагийн цогцос гэрийнх нь ойролцоогоос олсон ч өнөөх хүртэл 3 настай хүүгийн цогцос алдаагүй байгаа. Тиймээс Такаюки Уено амралтын өдөр бүр 3 настай хүүгийнхээ биеийн хэсгийг олох гэж далайн эргийн элсэн ширхэг бүрийг шалгадаг гэж болно. Бид өнгөрсөн жил биеийн доод хэсгийг олсон. Дараа нь цагдаа нар их биеийн хэсгийг нь олсон байсан. Гэхдээ өнөө хүртэл толгойг нь олоогүй л байна. Тэгэхээр сургуу хүмүүсийн чагсаалтанд аль биесээр байгаа л гэсэн үг ээ. Такаюкигийн гэр Фукушимагийн цөмийн станцаас холгүй байдаг байсан тул цунами радиоактивт хорт хамгийн ихээр өртсөн. Ивата Миягийн Фукушима хотод цунамид хамгийн ихээр өртсөн гэгддэг юм аа. Тэр тундаа Фукушимагийн цахилгаан станцын ойролцоох нутгууд цунамигаас гадна радиоактивт байцад хорцсон юм. Ивата Миягийн зэрэг цунамид өртсөн бүс нутгуудад сургуу болгосдгийг одоо хүртэл цагдаа зэргийнхэн хайж байгаа. Гэвч Фукушима орчимд хэвэл мэдээлэл ихэнх л ирж радиоактивт байцаас дайцсан хүмүүс ажиллаг хийгээл явсан. Бид үнэхээр их гайхсан. Бид ч бас энд цунами төрцөн шүү дээ. Байгалийн гамшигаас өмнө тэрээр аж ахуй эрхэлдэг байсан болоодгоо радио өгөхт бодис цунамид бохирсон хөрсөг цэвэрлэх хариутгын ажлыг хийж байгаа. Цунамид өсөрсөн бай хуучин байшингийнхаа тэргэтгэн тэр 2 жилийн өмнө шинэ байрыг барьж өдгөө тэнд амьдарч байгаа юм. Хэдийгээр амжигтад урсамжийг нь хадгалсан тэр газраас зүхтмаар байсан ч Котара хүүгээсээ болоод тэндээс холдож чадаагүй гэн. Намаг амьд байлгах гэж Котара хүн маань уудаад байгаа гэж би заримдаа өөртөө хэлгээ. Котара гэрж олох нь миний амьд явгийн гол утга учир намаг амьд байлгаж байгаа ганц шалтгаан болж байна. Амшиг цунами 19,000 гаруй хүний амиг авч их хэмжээний тарайлангийн талбайг хордуулсан. Харин эдийн засгийн хохирлыг нь 232 тэрбум Америк доллар гэж Дэлхийн банк тооцоолсон юм.